байна уу? Зан зан. Аан сайн байна уу? Даваа тулах гэж хүмүүс болоо? Тийм байна. За, өглөө мэндийг хүргэе. Сайхан амарсан уу? За. За, тантай одоо нийслэл Улаанбаатартаас удастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. А, энэ юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулан таны хайрт бүсгүй өгтөх баяраас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа маа. А, за, яриллаа. Тий, хайртайхан илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлэн сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгөө тандаа. Юуны юм нэ? Чамда энэ хөө сайхан өглөөний мэндийг хүргэе. Чамд сайхан амарсан уу? Оршин хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн баярын мэндийг хайртай хүргэж байна. Хайрлаж хайрлуулхад зүрх яаж тогтолдохыг хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаас олвь мэдэрсэн. Энэ амьдралд харин чамтайгаа учирсанда дэндүүх жаргалтай байдаг шүү. Муухай зан гаргаж хайрыгаа уурлоож гомдоож исэн болоочлаарэ. Миний хайр бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоноо гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоно өндөр амжилт руу тэмүүлж яваарэ. Хад жаргал хамгийн сайхан мөгдөж чамтай үсэ. Чамтай хязгааргүй хайртай шүү гэд дуучин анхай илүүнэ дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. За, үйл хайрхан тань зориулсан дууг сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Хоолоос нь хонгорам рүү чамдан би. Төс мөтрин хатууныг хүргье. Хайр дуу хатуун үсэлтэр. Матрин аргагүй тусан жүдэ. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийн минь дүүргэж хан хормоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай хязгааргүй хайртай юм шүү гэд хайрт залуу даваа тулгадаа зориулан хайрт усгүй өгтөх баяраас нь илгээсэн мэдчилгээг дөнгөж цай бидэд хүргэж төслөө. Зэрэгт холбогдъё байна уу? Байна уу? За, тэгэхээр хоёулынх нь яриа бас бичлэг болоо үлдэх юм аа. Энэ хөө мөчө танд хайртай зориулаад бас хандаад хэлэх үг байгаа болоо. Ямаш баярлалаа төшөө. За, тэгэлгүй яхаа. Төрийнхөө цаашдаа амьдралда энэ хормогийн хамгийн сайхан мөгдийг үсэ. Амьдрал над жаргалаар дууран, ажил өвлсөн, өргөж бүтэмжтэй байхыг хүссэн эрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан амьдлээрэ та. За. За, маш баярлалаа баяртай. Happy birthday to you.
Happy birthday to you. Happy birthday, happy birthday.